Хата би нэг слайм шиг юм хийсэн байхгүй юу? YouTube дээс нөгөө нэг зааврыг нь харж байгаад тэгсэн чинь хараа шингэн шингэн. Миний хоёр найз одоо яаж хийсэн бүү мэд. Ямар ч хийсэн байсан. Яаж хийсэн бүү мэд, ямар ч нэг слайм шиг юм хийх чинь ийм муухай болчих. Ийм одоо хийн гэж одоо хүнийг одоо яаж гууртах вэ? Зогсоож мосоогоод гэсэн удаан зогсоож байгаад шинийг аваад яач ч тийм YouTube-ууд одоо яаж ингэж хүнийг хуулж байгаа хатайхныг нь аваад хийгээд одоо энэ аймар цэс хулдуу заа юу. Яг гоо нэг аймар 20 минут гэхээр би одоо нэг өөр зарим юм байхгүй болгоно ингээд яг багтаагаал хийцэн л дээ. Энд миний утас байна шүү. Өөр хуудсыг л авч. Ингэж одоо хүнийг хуурна гэж одоо. Ийм одоо энэ хэм зав. Ингэж одоо хүнийг хуурна гэж одоо байхгүй залуусаа, үнэн бол үнэнийг л хэлж гин шүү заа юу. Үнэнийг л хэлж байгаа та ийм бэлээ муухай заваа. Йоо, заваасаа одоо би ингэ гараа арилж байгаа юм. Яа, заваас юм аа би жаарай. Ингэж хүнийг хуурддаггүй юм аа. За юу. Та нар арай л дэндүү байх. Арай энэ арай дэндүү. Йоо, аймар энийг одоо юу болсон бэ? Ингэж хүнийг хуурддаг юм аа. За юу та нар аа? Энэ аймар заваа. Энэ хүүс хүмүүсийг нь одоо та нарыг энэ харж байна. Хүмүүст шууд харж шít. Тэгээ энэ энэ одоо ингэ заваан болгоо эзэн одоо би одоо. Та энийг аймар заваан болоогүй л дээ. Би өөрөө буруу хийсэн үү? Нэг бол тэр өөр хүн өөрөө бурхайдсан уу? Тэр л надаа хамаарна. Тэр бол надаа, тэр бол бид хоёрт хамаарна. Энэ одоо юу? Тэр энэ минь энэ хаалта ийм аим муухай муухай юмтай байгаад үсттэй. Би томруул харахгүй байна. Тэгээ энэ бодитоор харангуут аймар.